тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслүүлэн хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай хууль зүйн байнгын хорооны танилцуулга. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын их хурлын гишүүн Бям цогт Батнасан нарын 11 гишүүнээс 2018 оны 9-р сарын 19-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг улсын их хурл 2019 оны 5-р сарын 30-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хилцэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2019 оны 6-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг хийж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр нэр томьёо, үг хэллэг, дэс дараалал, бүтэц, найруулгын шинжтэй засварын төсөлд тусгасан бөгөөд нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хувьбарыг төслийг бэлтгэн та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай, авилгалын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай, архитын согтуурахтай тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хүм худалдаалахтай тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хүүхэд хамгааллын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, статистикийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн эцсийн хувьбарын төсөл эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж, хуулийн төслүүдийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд